сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчдээ. За би наран туул захын хой талын тонгоод их нөх буюу мангасан ам наригчин ган зэрэг байна. За тэгээд би энэ нэвтрүүлгэнд орсноосоо хойш арих гэдэг нь ухаа байсан тавг намайг дэмжээрэй. Миний хувийн дугаар 247. За би бөмбөгрийн гарийчин баяр магна байна. Тэр хавийнхан намайг мэдж байгаа баха. Тэгээд би одоо энэ нэвтрүүлэгт орсноороо арих тарснаас холдож бас альва зүйлийг ирүүл саруулаар сэтгдэг болж байна. Тэгээд үеийнхэн залуучууд хэлэхэд архинаас хол байгаарэ гэж хэлмээр байна. Намайг дэмжээрэй. За Дэнжи Мингийн Дэги гэдэг архич байна. За энэ нэвтрүүлэг өгөөжөө өгсөн сайхан нэвтрүүлэг боллоо. Бид нар бүгдээ архинаас гараад сайхан байна. Үзэгчдээ тэгээд намайг дэмжээрэй. Миний хувийн дугаар ядчихад архитай холбоо те. 33 05 75. За тэгээд хүн итгэлээр дутаж явдаг юм байна, сэтгэлээр дутаж явдаг юм байна. Тэгээд энэ нэвтрүүлэгт орсноороо сайхан хамт олонтой болж бас хүн өөдрөг орчинд бас амьдралыг гэрэл гэгээтэй харж цааш амьдрах сайхан итгэлтэй боллоо зүгээр. Миний хувьд хамгийн гол нь би бол одоо айгүй сайхан найзартай боллоо. Би 5 найзтай үнэхээр хайртай. Үнэхээр хайртай. Би яг сэтгэлийн үхэлийг их удсан байна л да. Тэгээд би далин болоод харин яста жинхэнэ голынхаа үг хэлчихэ гэж бодож байна. Энэ миний 5 найз. Миний зүрх сэтгэл үүр хатагтаг. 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 Тас чи ууцсан биш. Ууцсан биш тийч. Хин чи ууцсан биш чи. Эе би уугаагүй. Тэгэж бид нар 5 улаан биш 3 улаан байна. Тэгэл андуураа хэлчихсэн биш чи юм сүртэй. За чи уугаагүй бол хатагтагдах гэх юм дээ. А хатагтагдах. Үлдэх. Юу балаарай байгаа мэт чи. Шээ хатаглагдах гэж хэлэтгэж. Сэвлэх. Юу сэв. Хэлчнэ хэлчнэ одоо хараа сонсож биелжнэ. Хатагтаг. Сэвэж байж байж. Яач ба. Хатагтаг. Чи ууцсан биш дээ болилт. За. Яа. Ямар сайхан нэвтрүүлэг болов? Үгүй таны ярилцлага чинь ямар сайхан болов аа? Би бүр сандарлаас сүйдээ уцаар их хөн холбогдохоор. Үгүй тэгэлгүй яад бай. Манай нэвтрүүлэг чинь Монгол даяараа үзэж байгаа шүү дээ. Аа. За тэгэхээр юм байна. Өнөө өрөө мессеж сандлуудаа хурааж авна. Болцсон. Болцсон. Тэгээд та тавын аль нэг нь хамгийн их мессеж сандалтай нь хоёр өрөө байраа авах нь байна шүү дээ. За гоё бий. Бид нар хичээнэ. За тэгээрэй. Дүүд их баярлж байгаа шүү. Гэрээд уушлаар өөртөөчтэйг уулзаадах. Би нэг маргааш ямар ажилтай болоо тэрийг асуугаадах одоо. Ингээд завсныг яаж хийж байгаа нэг хоёр өрөө байр очиад хүн шиг амьдрах хийсэн. Өш юу асууч? За юу гэж? Бид энэ жод болчихё. Оо зөндөө хүн уцаар холбоолоо шууд уцаар. За та хэд хичээгээрээ. Их хитгэж байгаа шүү. Ер нь ингээд бүх монголчууд архинаас гарчвал ямар сайхан бай гэж ярих юм. Нэг хүн нэг чинь. Оо арх гүйжсэн дурсамжаасаа яриач гэнэ. Тэрийг одоо юугийн дурсах байдаа. Тийм ээ. Нэр арх буцсан байхт хүн битийн амгүй крант шогтдээ шүү. Крант яач нэг өдөр би буур уучаад яг гартаж өгөх гээд ингээ арай гэж мөлхөөл крант дээр очиад нээсэн чинь ус тасарсан байх. Дээр дороосон зохиол байхгүй тусалж ус. Крант минь би гартаж өгөхлээ. Надад ялаж ганц тусал ус хайрлаач гэт крант. Яа. Ингээ шогдож байгаа. Дээр яг ингээч ус тасардсан шүү. Өш надад бас нэг хөхтэй явлтэх болцсон. За. Би гээд нэг өдөр гэртээ нэлээ халамж зүйлээ. Тэгээ гэртээс чинь манайх гэрэлтэй байна. Тэгэхээр н хаалгаа төглөө. Ханьяа хань нэрлээ гэж хаалгаа тайлж өгдөг. Тэгсэн чинь нэг цагтаа ирээд яагаад амгалан тань байдал алдагдуулаад байгаа бэ? Гэртээ орох гэсэн юм аа гэж нөгөө цагтаа танах хэлий гэж. Энэ гэрэлтэй цох гэдэг чинь нөгөө цагтаа харснаа танах ч болно гэрэлтэй л байна да. Ой нөхрөө оруулаач гэж нүдлээ. Тэгсэн чинь би согтов. Цагтаа согтов. Хоёулаа гэрлийн шингийн доотлыг гэрэл харсан шон нүдээ. Оо хаалгаа гэж. Хүн яг балаа энэ арх гэдэг чийг сэтгэхэд нөлөөлт юм билий. Би бүр яг баян мэддэг нэг зүйл юм мартачихад байгаа юм. Юу вэ би бодоод олдгоо. Яг л энэ үхэнд байгаад гэдэг гэрдээ орлоо ингээд талд би ингээд хараад бодоод өг. Юунаас олдтгүй. Юу вэ яг л энд байгаад байгаа юм. Тэгсний тэндээс ихтер ваа баяр магна арх чим н хаолон гутраа дунтуул унтаач гэдэг. Аа баяр магна шти. Нэр юм мартсан байгаа юм чи. Нэр юм би сонин байгаа. Хичүү хичүү. За нөгөөдөө юу ах ябаа маргааш амьд ажилтай юм байна. Өглөө 9 цагт бүгд нэг сунраа өмсөод яг энэ хаалганы гадаа бүгд нэг зэрэгцэл бөөнөр зогсож байгаа гэж. Яруусо хоцож болохгүй гэж асрын ажилтай гэж маргааш. Чи надад арх уух болч хилээс. Хин чи хаан уучаа. Чи өчтөчтөө залуучуудыг олгоод энэ финал шалгасан. Дээр нь мессеж сандар төрүүлж явуул. Чи болд. Чи би уугаагүй сая ажил хөдөлж явж байгаа л орж ирлээ шүү. Хаан арх уучаа. Уугаагүй бол хадгалагдах гэх хэлээд. Хэл чин за хэл. Хэл чин за. Хатаг. Энэ гөрөнд нуруулаа.
Нэмцэн байж тий болилдоо чи. Мөнх шахаа хаа. Яс. Тантай хүн уулзъя гинэ. Ямар хүн бай? Мэдхгүй. Танаа ихнэр чинь юм уу тааш. Ихнэр ээ. Тий. Орох уу? Орох уу? За. Ай, гоё юм аа. Аа яах вэ? Яаж болцоо? Юу ч зүгээр л уулзаач. Юу юу гэсгүй чи өчтөчтэй чи тийм дараа. Тэгэж би арх хүч яг үйтэ авгаа гарч яваад зөндөө их цотдох байсан бохоо. Цотдох байсан. Оо, тэгтээ чамд хайртай л юм шиг байна шүү дээ. Эргэж ирж яхихыг бодоход. Хайртай нэ. Буцаад нийлээ хэвэл яах вэ? Чи цотдох байсан тий. Яа, чи нэг сайхан зөвлөгөө өгдөг. Ингээд дуулзаад байгаа гэд. Одоо чи ороод ирэхээр нэ. Хани минь. Намайг цотж исэн бол ершөө. Одоо чи намайг цот гэж сүгдээд ингээд хоёр хацраа өгөөд. Эхлээд чи ганц хоёр зохионоос тэгэл эргэл нийлчихгүй. Эрний болоорой та. Эсвэл чи ороод ирэхээр цотдох юм уу? Аа. Тэгэхэр болохгүй. Тэгэхэр чи цотоосон дээр юм шүү дээ. Чи өөрөө цотж исэн дөрхнө. Тий чи цотоосон дээр. Чи зөвлөгөө өгөөч. Сайн уу? Өшөөг авахгүй. Аа. Юу ярьсаггүй. Би харин чамаа зургатаар хараад тэгээд би чамтай уулзсан юм билүүгээд уу яна уучлаарай. Уу чамаа суугаад. Зүгээр зүгээр. Юу би харин чамтай нөгөө зургатаар хараад тэгээд би зүгээр чамтай энэ чиний нөгөө дуртай байсан чоко бай. Баяр. Матас одоо яах хэрэггүй. Би юу яагаад их өөр хүн болсон тэгээд чамайг намаг уучлаарай. Ан зүгээрээ чамайг ийм байдалд төргсөн миний буруулт. Аай. Газраа өгөөд зөвлөж ий. Би чамаг хөрөөд ирэх. Их баярлаад. Зүгээрээ. Ата итгэ төрөөд ирэв. Харин зургатаар хараад их сайхан харагдаж байна лээ. Шүтэ. Яа тэ тэмцээд төрүүлнэ. Энэ идэг ярьсалда нэг жижигхэн компани байгуулъя гээд. Би өөрөө цахилгаан ажиллая. Би чамтай анх сухтал зөндөө амжилт өгөөд авч суусан. Ийшээ тийшээ явж амруулна гадаа дотоод явуулна гээд. Одоо хоёлаа чи намайг итгэж байгаа юм чинь юу ягаад дахиад хамтдаа суг байх болно гэж би ойлгож болж байна. Одоо чиний жарах цаг ирсэн. Би ажлыг би одоо би нөхөртэй болсон. Хамаагүй нөхөрт хоёр чи югнэ. Гэр бүл зохиос. Үр хүүхэдтэй болсон. Тэгээд чамайг зурагтаар хараад би их баярлсан. Йоо, гэр бүлээрээ чамайг дэмжиж байгаа. Би бүр ажлынхаа хамт олонд хүртэл хилээд бүгдээрээ чиний төлөө мессеж санал явуулсан. Йоо, саяныхаа ярьсан төлөвлөгөөнүүдийг биелүүлж болно шүү дээ. Яагаад гэвэл чим залуу. Яагаад гэвэл чим ухаантай. Яагаад гэвэл хамгийн гол нь өөрөө өөрийгөө ялан дэлж чадлаа шүү дээ.
Наа чи баг дунд нэг хүн үхээд босоод ирэх хугацаа байх тийм чи. Ямар 14 хоногийн өмнө салцсан юм шиг ярьдгийг би. Үтэйгөө 14 жилийн. Гогч ин чи. Тэр чи хүн юм чи үнтэй суулгав байд чам шиг мал биш. Огш тий чи. Үтэйгөө 14 яа чадчихна юм чи. Тийм биз дээ чи 14 жил хүн үнтэй суулгав байд энэ хэрэггүй арилж чи хараад юм байж гэдэг. Гогч нэ мөнгө сахагч. Тац яв чака погод. Гацарэт нэ. Эсвэл ийм үед төдөлөө сэтгэлээр нэг нэг аюулт юм байхгүй. За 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 тэгээ явж. Зана. Аа. Энэ охид нас чирсэн цаг. Би чамд өгч чадлагүй хоёр амжлаа. Охноос дэрсэн юм уу? Гү бивц. А? Яаж яах вэ чи? Аваа таныг арх уухгүй байхыг харах яасан сайхан юм бэ? Би танараа бахархаж чи. Та дахиж битгий уугаар. Би танд нэрээ заавал очно гэвчихсэн. Оо, одоо тэгэд охин нэрхгүй л энэ юм чин тэр жигтэй арх уугаа явчих гэмгав үү? Тэгвэл эрдэл нь уухгүй шиг гэмгав үү? Чи чинь нэгнийхээ амьдралаа тоглочихж байгаа юм. Би яах вэ? Наа чи арх уугаад байна. Чи дараа нь айгуул би дурын амьдралаа тоглодно мөө байдгаас. Өч ингээд бас танаа ихтер сайхан хүн байж шүү тий. Хүй хүй яаж юм бэ? Чи ихтертэй хайртай байсан уу? Раймери минь хайрт. Танаа ихтер чи за за болно болно. Чи бид хүний имзэг мөр тогтоод чи. Цаатгай гана. Яа. Яа яа. Өш наад хоёр тэмдэг чи ямар тэмдэг ээ? Эч ус мууч ардын усгалын ой медалаар шагнуулж ирсэн юм шүү. Аа. Тэрэндээ зориулдаг косчон бичиг авцсан байсан, тэрийг хадгалцсан байсан. Сайхан харагдаж шүү. Яг шүүх хурал дөрөхж байгаа юм шиг. Өш. Наадстра. Өнөөдрөөс эхэж байх болохгүй. За яас юу болов? Миний ахих гэж. Хизээ. Өнөөдөр. Аа. Өнөөдөр гэвчих чив. Захиан дээрээ тэгээ бичсэн байна л да. Оо, валруу. Наасра би. Охинтойгоо уулзсаг их утсан юм л да. Юу ярих вэ? Харин охинтойгоо юу ярихыг чинь тэр мөнх сайхан мэдэн дээ. Үгүй. Би яах вэ? На яан та цаваа чихрэ. Иши сууч би ямар харагч. Маш сайхан харагч. За. Чи энэ суугаад. Ахын эднэ гэж чи наашрэ. Надаар яг. Тана хүч ирнэ хэд орчин насных вэ? 6 настай байхад би хайж явсан юм л да. Одоо 16 та. Тий 16 та. 16 юм байшаа хоёр. За. За тэгэхэр хэдэл угсаж явах бэлтгэлээ. Гаднаас охиж ороод ирлээ. Аага. Аа. Юугаа. Чи хат зүрхлэхгүй штэ чи. Цааш хараа сууж юм. Зүгээр суухгүй гимшээ суу. Гимшээ, гимш, гимш, гимш. Өшөө сайн гимш. Аа, одоо бас босоод хоёр алах. Энэ хорд очих уу, яах уу, яах вэ гэж бодож байгаа шьд. Аа. Би таны зургатаар харсан. Аа. Иргээд. Аа. Миний ах бид татахгүй байна. Үгүй яг ингэж болох гоё юм чалаа юм. Яг энэ үед чи хоёр намайг дуулах. Оо жидэж согтч чадахгүй юу? Юу болоо гэж. Эцэг үр хоёр болж хаад ууч идэх юмрамаа тав. Наад урын сад чи гоё уйндын тул алгу. Автаа хараа уутраа. Яач чи? Энэ урын сан усчсан хогоо шне. Чи яс болсон уу? Болсон болсон. Ороод ирээ. За. Таныга зургатаар харсан. Аа та эрүүл байхтай их гоё харагдчихлээ. Аа би тэнд хайртай. Энэ эргэж харах хэрэг байна уу?
Энэ хин нэг нь ухаалтна. Ава, охин тантайгаа уулзах гэж ирлээ. Миний охин яа юу вэ? Наас. Охин минь. Охин минь. Жинжима, жинжима. Юу вэ? Юу жинжим үү? Яг тэр кино шиг харагдаж байна. Ийм миний охин биш. Чиний охин битээ дэлхийн дээр ч ийм охин байхгүй. Ааша надаас царай муутай байна. Энэ одоо яасан зудын царай гэж байна. Энэ аймагаас л ийм амьд олдоно. Чи ямар албас хүний эглий зүнж яа? Нохой зэх гэдэг нэг юм уу амьд байдаг гэсэн. Наасар та нар манай охиныг харааг болохоор мэдхгүй байл. Миний охин чинь их хөөрхөн бомбоо байсан. Монгол царайтай их хөөрхөн охин байхгүй. Да одоо гоё монголч охин оруулна заа юу. Аава. Цаша. Жинжим халт. Чи ер нь ямар азар ирэх юм бол төрөө. Эмэгтэй байсан бол энэ насараа газараа. Ханьяа. Цаша цаша. Оснуко. Оссоо. Заарад. Өөчн дэрэн дээр минь үник хайчлан домонсон өвгөн буурал абуу тандаа сөгтмөй. Мөн өг чапама бүгж яхахгүй байх. Чи тий хайцаад явал та. Охин минь ирсэн босоо. Бор сарахтан мансуурч борхон огно гондоосон абуу минь нөө. Бор сарахад ууч охины гондоосон бол эцгийн өршөөж болгоом уу? Гой. Яа. Аманд багтдаг байсан тэр жаахан хөлн. Гой болчих шив. 42 ярдсмаар бол. Юу болоо явах вэ? Апо мино. Охны чинь би өвдсөн бүлгөө. Юнган гат чамд хортой баггүй юу? Алтан шага, алтан шага. Юу алтан шага вэ? Би яг мантах кино шиг харагдаад байжлаа шүү дээ. Энэ болоо юм шиг юм бол кинороо оруулчиход байгаа яах гээд байгаа юм бэ? Наасра на чи юусо болохгүй байна. Ийм биш, ийм биш. Аа. Цашаа. Чи одоо санах юм байна уу? Нэг жоохон тодорхой яриад өгөөч. За баач санаатай байж гар. Аа тий. Миний охин чах бай зуртай юм л да. Нэг ийм зураг байдаг. Аавыгаа зураад, ээжигээ зураад, голд нь өөрийгөө зураад, аав ээжтэй хайртай гэж бичсэн. Тэм зургийг би хадгалж явдаг. Зураа жохон байхны. Одоо ч бүр гоё л болж байгаа юм гай. Тэ миний өгч хавьяастай. Одоо сайн зурж байгаа. Хайрт апуу минь нөө. Тагалсан минь нөө. Алт шигээ хот. Жинжи мапур хот. Тэрийг хараа. Аа яа бас л ой талдаа охин байна даа. Танаа их ч юм уу хаши. Ямар алмас ямааны эрдэлээч шүү. Ава. Ахын нэрлээ. Ава та орчны үдний юу хийгээд байгаа юм бэ? Гэртээ ороод ирэл даава. Охин таныг зөндөө гой зурсан. Ава. Ава нуу нуу дөрч чадахгүй юм. Юу гэсэн юм бэ? Та гэртээ хэлгүй зөндөө утчлаа шүү. Хой чаргалмаа. Чи наа цохон дээрээсээ буу. Наад аригчин гисгэрэ яах гэдэг юм чи? Түү. Бачи, бэ, бэ. Бочи. Ава та миний зурсан зэргүүдийг аваарай. Миний зурсан зэргүүдийг аваарай. Сангахаа, сангахаа. Юу сангав? Би тэр кино шиг харагдлаа шүү дээ сая. Мэдрэл бот юм чи яах гээд байгаа байж. Найзлаа. Та нар яста харсан юм шиг хийлээ. Миний охин зурсан зураг яг цохоо над шидж өгчээсэн баггүй. Гэхдээ гайхалтай сайхан байлаа. Аа одоо миний. Ой ой ой. Ой ой ой. Ятагаа тачи яхад хүн гоё охин болчих чааш юм чи. Яаж яхад ямар хурдан кинонд орд гэвэ? Цан гээ яваад явчих. Майсара баярлаа. Миний сэтгэл өнөхөр хөдлөлөө шүү. Бид нар бүр ядарчлаа. Сайхан байна. Боли чи надад архи өгөө. Яаж яхад? Би нар амлаа үсттэй. Би ахиж хизээ шарих уухгүй гэж. Би чи бас хүний итгэлийг даахнаад чадвар бас байгаа шүү. А?
Чи нэг үг хэлээгүй юу л арх уун заяа. Би хэзээ ч уухгүй амлая. Наад захаг чи мөнгө сайхан битсэ. Заатай ингээл ууш штэ чи. Чи хэлээч. Удаа нэгнийх сэтгэл санаагаар тоглоод. Тэнгэ дуу. Чи битсэ юм. Чамайг арх уухад харч нь. Та нар яач? Та нар гэж мөксөхийн яаж байгаа юм гэж бид гурав яас. Та нар яагаад миний сэтгэлээр ингэж тоглоом хийж байгаа та нар? Та нар яагаад намайг нуусаар ахиудыг та нар битгэх үү? Би эрүүл байхаар охиноо санаад битгэ. Би ахиучуд тэр сэтгэлийн зовлон шаналгаа мартдаг биз. Та нар яаж? Та найзыгаа авчлаа. Би та нар итгэлийг даач чадахгүй. Би энд байж чадахгүй. Аваа! Ава, охин нь таны зөндөө цахиг авсан. Энэ чи харин жигэн гоё бодит кино юу юу? Юун динчи масангахгүй. Ава, нэрэ би бас таныг зурагтаар харсан. Та минь үнэхээр гоё харагдчихлээ, ава. Ава, би ганцаараа ирээгүй. Хэнтэйс? Нөгөө кино чи бүр гоё болж байна. Хүрээд ирлээ л дээ. Чи минь үнэхээр сайхан харагдаж. Ати. Энэ чамд битсэн охины чинь цагтлал. Чамд тодорхой хаяг байгаагүй болохоор хариуг нь илгээж чадаагүй юм шүү. Хаяга. Хаяг байсан л даа. 220 мянгатын 61 дугаар байрны Яралд бүрэн кино нөхөр тийшлэн байл л даа. Энэ манай охтууд, охтууд. Манай найз. Сайн байна уу? Сайн байна уу? Дүүрэн гоёгт эргээ над хот чам. Хараагүй үлдсэн дээр би бороод хэрт мэ. Миний зүрх сэтгэлд үүрд хадгалагдах болно.
ямар зөлгий өдөр гэж байна тэр. Амьдралд нэг алдсан. Ахиад алд хийх байхгүй шүү. Ажлын байр аваад урагшаа явцгаая.